нийслэл Улаанбаатар хот дэлхийн анхаарын бохирдлттай 50 хотоос 47-д эренблэгдэж байна. За тэгвэл утааны улиралтай золгож байгаатай зэрэгцэн агаарын бохирдлыг бууруулах асуудлын дэд хороо хуралдаж, нийслэл хот болон томоохон суурин газрын агаарын бохирдлын тулгымцсан асуудал шийдвэрлэх арга замын талаар ярилцсан байна. Хэдийгээр сүүлийн жилүүдэд нийслэл хотын агаар дах химийн хүнд хортой байдсан хэмжээ буурсан гэгдэгч Улаанбаатар хот агаарын бохирдлороо дэлхийд толгой зогсоор байгаа маа. Иймээс холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулж цэвэр агаар санг сэргээх, агаарын бохирдлыг бууруулах үндэсний хорог шинчлэн байгуулах, агаарын бохирдлыг бууруулах стратеги төлөвлөгөөг боловсронгуй болгож, орон нутагт салбар хоорондын үйл ажиллагааг дэмжих хэрэгтэй байна хэмээн салбарын сайд мэдгдлээ. Мөн гэр хорооллын дахин төлөвлөлт, орон сууцчлуулах ажлыг эрчимжүүлэх шаардлагатай хэмээн үзэж байгаа маа. За ингээд дөрвөн төрлийн татвараа аваад 30 орчим тэрүүн төрнөөс ядаж бид нэг 20 тэрүүн төгрөгийг өнөөдрийн агаарын бохирдлыг бууруулах үйл ажиллагаанд зарцуулах шаардлагатай байгаа. Энэс чих мөнгө шаардлагатай. Харамсалтай нь энэ мөнгөө ч одоо бид гаргаж өгч чадахгүй байгаа нь өнөөдөр Монгол улсын их хурлаар батлагдсан хуулиуд нэгдүгээрд хэрэгжидгүү ам ордоггүй нэг ийм хэрэгжих механизм хангалтгүй байгаа нэг ийм дүр зураг бол харагдж байгаа маа. Тийм учраас их хурлаас батлсан хууль нэг асуудал, түүнийг хэрэгжүүлдэг арга механизмын тодорхой болгож Монгол улсын их хурл засгийн газар өөрсдөөсөө эхэлж хуулийн хэрэгжүүлдэг энэ механизмуудыг бүрдүүлэх шаардлагатай байна гэж одоо бид бол үзэж байгаа. Энэ төр хамгийн чухал юм болох хийж чадаагүй том ажил бий. Энийг өнөөдөр манай хотын зархаа, манай яам, барилгын байгуулалтын яам, зам тээвэр яам энэ бүх газар орж шийдэх ёстой асуудал байна. Бид энэ их үсэр дээр тулгуурсан дулааны шугам шүлжээ. Энийхээ өрөвтгөлийн ажлыг ерөөсөө хийж чадахгүй байгаа. Тэгвэл нийслэл хотын удирдлууд агаарын бохирдлыг бие дааж шийдвэрлэх нөөц бололцоо байхгүй хэмээн мэдгдлээ. Тиймээс тодорхой саналыг холбогдох байгууллагуудад хөргүүлж агаарын бохирдлыг бууруулах санта болох зорилтыг тавьж байгаа маа. Энэ санан байгальд орчин дээлтэй хүний эрүүл мэндэд хоргүй технологи хэрэглэж байгаа айл өрхүүдэд дэмжлэг үзүүлэх зорилготой байх юм аа. Өнгөрсөн хугацаанд бол 130 гаруй тэрбум төгрөгийг бол халамжийн бодлогоор тарааж өгсөн. Тэгэхээр одоогийн нийслэлийн санаачилж байгаа энэ агаарын бохирдлын сан бол зөв одоо байгаль орчин дээлтэй, за хүний эрүүл мэндэд одоо хоргүй ийм одоо технологи хэрэгжилж байгаа айл өрхүүдэд одоо ихний гарааны дэмжлэгийг үзүүлж, за мөн одоо хүрэн нүрс, түүхийн нүрс хэрэглэхгүй байгаа тэр одоо гаргаж байгаа зардлаа сандаа төвлөрүүлэх ийм одоо үндсэн зорилготой санг санаачлан санал болгож байгаа. Ойрын стратегийн хүрээнд яамны зүгээс сэргээх төрчин мөчийг одоо энэ Монгол улсын хэрэгцээ болгож нэвтрүүлэх тийм шаардлагыг бол бид дэлхийн нийтийн хандлагатай нь уялдуулж нэмэгдүүлэх шаардлагатай байна. Гэр хорооллын айл өрхийн цахилгааны шүнийн тарифыг хөнгөлөх, сайжруулсан зуух болон боловсруулсан түлшийг дэмжих чиглэлээр аж ахуй нэгж байгууллагуудтай хамтран ажиллах бодлогыг баримтлан ажиллах шаардлагатай байна. За мэдээж бид ойрын 5 жилдээ бүх асуудлыг одоо нэг дор шийдчихнэ гэж хэлж чадахгүй ч гэсэн өнөөдөр өмнө нь уламжлал болоод хэрэгжилжсэн одоо сайн зуух хөтөлбөрүүдийг за энэ өөрөөр хэлбэл боловсруулсан түлшнүүдийг ашиглах ийм одоо механизмуудыг бас бий болгох шаардлага байна гэж одоо ингэж үзэж байгаа. Агаарын бохирдлыг бууруулахад гэр хорооллыг орон сууцчлуулах, агаарын бохирдлыг бууруулах санг дахин сэргээх, нийтийн тээврийн тогтолцоог сайжруулах асуудалд холбогдох байгууллагууд анхаарч ажиллах нь чухал хэмээн улсын их хурлын гишүүд үзэж байна. За дэд хорооны хурлаас гарсан санал зөвлөмжийг ерөнхий сайд, байгаль орчин аялал жуулчлалын сайд, нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчид хүргүүлгээр болжээ. Тэгвэл дэлхийн эрүүл мэндийн байгууллага эрүүл мэндийн 10 эрсдэлт хүчин зүйлээр агаарын бохирдлыг нэрлсэн байдаг. Үнэхээр ч агаарын бохирдлын улмаас хүн амын дунд амьсгалын замын эмгэг ихэс ч за үндэн жирэмсэн их хүүхэд өндөр настан арх хууч хүчтэй хүмүүс илүүтэй өртөж байна. За түүнчлэн агаарын бохирдол нь хүн амын өвчлөлийг нэмэгдүүлж хүүхдийн бие махбодын өсөлт, хөгжил, физиологийн хэвийн үйл ажиллагаанд сүргээр нөлөөлж дархлалын түвшинг бууруулдаг болохыг тогтоос.